Мисс Монголиа 2011 уралдаан шоу нэвтрүүлгийн 8 дахь өдөр 27 бүсгүй өрсөлдсөнөөс өнөөдөр 21 бүсгүй шалгар үлдсэн байна. Шагналын сан 10 сая төгрөг. Мөн тэргүй мисс болсон охин маань олон улсад Монгол улсаа төлөөлөн миссийн тэмцээнд оролцох ёстой. Өнөөдрийн даалгавар бол фото. Урал Хэрдэм Дээд сургуулийн дизайнеруудын уралсан хувцснуудыг октод маань өмсөж хэрхэн фото зураг авахулах вэ гэдэг даалгаврыг гүйцэтгэх ёстой. Мэдээж хэрэг 21 бүсгүй маань оноо цуглуулж хин үргэлжлүүлэн тэмцэн өрсөлдөх хин хасагдах вэ гэдгийг шийдэх ёстой. Ингээд октоудаа амжилт хүсье. Фото даалгавар. Хэрдэм Дээд сургуулийн дизайнеруудын уралсан энэ хувснуудаас октод маань сонгож фото зураг авахулах ёстой. Өмнө юу нэ фото авахулж ирсэн аа? Монгол зүйл. Авахулж ирсэн. Юу нэ фото чиглэлтэй. Сайн. Фото чиглэлтэй сайн. Тийм. Өнөөдөр 8 дахь өдөр тийм ээ. Нохондоо ойртно гэдэг шиг л одоо цөөхөн хоног үлдлээ. Харин тийм ээ. Одоо айлчлаа шүү дээ. Гэтэ бас октодгаа босчлахгүй итгэн сайн гэсэндээ энд бол бүр тед надтай өрсөлдөжснээс илүү сайн октод байгаа гэж. Фото далдаа сайн уу монгол зүйл шиг? Хонгорог яаж гүсгэв гэхдээ ямар сэлсэ. 8 оног октодтойгоо өрсөлдөж байгаа тийм ээ. Ер нь өрсөлдөөн дунд та ер нь аль төвшөнд нь явж байгаа шиг юм. Ер нь гайгүй явж байгаа л гэж бодож байгаа шээ. 1-д, 2-д, 3-д. Мэдгүй. 21 охин үлдсэн шүү дээ тийм ээ. 21-ээ игнүүлэх юм бол та аль хэвд нэ? Өрсөлдөгчнөр зөндөл гарч тий. Лаглаг маа октод. Охт маа охт бүдэрээсээ. Олон улсад Монгол улсаа төлөөлөн оролцсоно гэдэг болохоор бас шалгуур өндөр байх хэрэгтэй л да тийм ээ. Тийм мэдээж миссийн тэмцээн гэдэг чинь эмхтэн хүн ямар байх хэрэгтэй вэ? Гой зү талаасаа тэг өөргөө авч явж байгаа би тийм ер нь бүгэмиглэх шалган гэж байна. Хэрвээ мисс болох юм бол нийгэмд таны зүгээс ямар бодиттой хувь нэмэр оруулж чадах вэ? Тэрний талаар сайн бодоаг байгаа. Хэрэгс болж байгаа. Аха. Зэ, тэгэхээр удахгүй соёл урлагийн их сургуулийн оюутан тийм ээ. 1-р курс. Тий. 2. Одоо 2-д орж байгаа. Хичээлээ яаж вэ? Тэгэл аргалаа. Өглөө 1-2 пар суучаал ирсэн. Өдөр болгон зураг авалттай үдэш бүр монголчуудтай уулзаж байгаа шүү дээ тийм ээ. Ер нь гадуур хүмүүсийн хандлага хэр байх шиг байна таны? Хандлага бол мэдээж сайхан байгаа. А бис юм гоё охтуудыг харж байгаа. Тэгээ өрөө ойлхон үзэж байгаа. Бас цаг хүлээгээд үздэг болоо гэж бодож байна. Тэгээд тийм лээ. 21 охин үлдсэн шүү дээ. Та аль хэвд нь явж байна? Мэдээж тэргуунд нь явж байгаа. За, амжилт. Гацдаг. Байна. Урал Хэрдэм Дээд сургуулийн дизайнеруудын хувцснаас өнөөдөр сонголтой байна, тийм ээ. Таны хувьд бол сонголтондоо хэрвэ? Сайн шүү. Ерний юм дээр бүхэл зүйл дээр сайн байна. Өчигдрийн тэмцээн бүхэд тэмцээн байсан тийм ээ. Аха. Хэр санагдсан бэ? Сонирхолтой байсан. Аюу хөвчлөлтөө урд нь тийм бүхэд тэмцээн ерөөс харж байгаагүй. Тэгээ бид нарын бүхэд тэмцээн аюу сонирхолтой хөвчлөлтөө болсон. Аятамгагийн хувьд гулгадаг зам дээр нэлээ их гулгажиж авирах шиг болсон тийм ээ. Жин нэг тосоор ингээ яасан болохоор игээд авирахад аюу хэцүү байгаа юм чинь надад. Доотлихын юм гялгар ууттай тэгээ дээрээс нь тос асгацсан. Тэгээ тийм өксөө болохоор чинь бусаж ингээж мацаад амир төвхтэй хүндрэлтэй байсан л да. Тэр бас нэг даалгавар бол хүмүүнлэгийн ажил хийх хэрэгтэй байгаа тийм ээ. Охтууд маань өөрөө өөрсдийн санаагаа гаргах хэрэгтэй. Таны хувьд санаагаа гаргаж амжсан байна уу?
Ер нь миний өөр маань өөрөө л бас юм хүмүүлэх үйлчлэлд угаасаа байдаг та. Угаасаа багийн манай ээж бас өөрөө одоо хүмүүлэх ажил хийдэг. А тэгээ би бас өөрөө багасаа айгу тийм ер нь л миний мөрөөдлийн бас нэгийнхэн том хэсэг бол юм хүмүүлэх ажил хийдэг. Тэгээ би бас сая 6 сарын нэгэнд бас айгу жоохон жоохон хөрх хүмүүстүүдийг баярлуулсан. Өөрөө сэтгэлээсээ чадхаараа тэгээ тусалсан. Тэгээд ер нь бол аль болох хүмүүс одоо хүмүүсийг баярлуулж тэ тэр сайхан баярлсан сэтгэлээс нь өөрөө өөртөө гоё сайхан аз жаргалыг бас мэдэрхийг хүсдэг. А тэгээд ерөнхийдөө энэ тал дээр бас өөртөө туршлага байгаа гэж бодож байна. Тийм учраас энэ тал дээр нэг санаа зовхгүй нь. За амжилт хүсье. Ингээ өгтүүд маань хувцас сонгоод даалгавар гүйцэтгэх цаг боллоо. Амжилт хүсье. Мисс Монголия 2011 уралдаан шоу нэвтрүүлгийн 8 дахь өдөр үргэлжилж байна. Өнөөдрийн даалгавар бол октод маань фото зураг авахлах ёстой байгаа. Бидэнтэй хамтран ажиллаж байгаа Шамзон салууныхан бас октодын нүүр бодлтыг хийж байна. Тэр октодын хувцанд тааруулж нүүр бодлтыг хийж гэнэ үү? Өөрсдийнх нь нүслэлээр нүүр бодлтыг хийж гэнэ үү? Ерөнхийдөө бол хувцлалт болон өөрийнх нь хүсэлтэнд тааруулж хийж гэнэ да. Мэдээж хэрэг хамгийн гоё сайхан харагдах зүйлийг бол Шамзан салааныхан хийж байгаа шүү дээ, тийм ээ. Өсчт маань гоо сайхан ч октодод амдаж ямар зөүлгөө өгөх вэ? За, ийм сайхан тэмцээнд орж байгаа энэ цэцэг шиг, цэвэрүү шиг октодод бүгдэнд нь амжилт хүсье. Шамзан салон яг ямар ямар үйлчлэгээ явуулдаг юм бэ? За, манайх хол яг гоо сайхны бүх төрлийн үйлчлэгээ явуулдаг байгаа. Үс болон гоо сайхан, бүтэн биений массаж, маникюр, педикюр, шүхэмсэг, шивээс лазер үйлчлэгээнүүдийг явуулдаг байгаа. За баярлаа. Лүг лүг бута агентл гэж үү. Бүгэ алив. Юри салууны өсчид бас Мисс Монголи 2011 уралдаан шоутай хамтран ажиллаж байгаа. Октодын өсийг хувцастаа тохируулж засаж байгаа хэрэг тийм ээ. Октодынхаа хүсэлтээр засаж чинь өөрсдөө загварыг гаргаж байна уу? Ер нь бол тэгээд шууд тэгээд хувцанд нь тааралдуулаад тэгээд хувцыг нь өмсөж үзээлээ тэгээд үүсэл бас заримдаа өөрийнх нь бодол санааг асуусан. Тэгээд ямархуу засалт хийх нэг. Өсчтийн бол яг өөрсдийнх нь засалтаар яаж байгаа юм тийм ээ? Хүсэлтээр. Тий, ер нь тэгээ голчлоо яг нэг хувцсыг нь хард засаж байгаа да. Хэдэн өхний үсийг засуу? Нэг 3 4 л байна да. 3 4 тийм ээ. Тэр нэг үс засахад хэр хугацаа зарцуулж байна? Нэг 15-аас 20 минут юм уу да. Тийм. Жохон төвөгтэй өстөө хүн байна байх даа. Ер нь давгүй бүгд гайхгүй давгүй. Тийм. Thank you.
Бүх зүйл нэг дугаараас эхлэх байхаар төгсөөд бэлтэх боломж олдохгүй хэцүү байна уу? Бэлтэх боломж бас хэцүү, гэхдээ гайхалтай. Бүх даалгаврууд нэг дугаараас эхлэх байх. Та нэг дугаарыг авсан учраас бусд нь болохоор бэлтэх боломжтой болчиход байна тийм ээ. Нэг охин 10 пауз авж байгаа шүү дээ. Ер нь сэтгэл хүртлэе зургийг авах чад уу? Сая зургийн дорхоос өгөн толинд харлаа л да. Ямар пауз нь яг гоё харагдаж байна. Хувцсныхаа өнцгийг харагдаж. Тэгээд нэг дугаар ахаар хамгийн гол дуршлын тул олчих юм. Ядч гэрэл айласаа гоё харагдах уу тийм ээ. Гэтэ яхав зүгээрээ. Даашин зүний сонголтын талаар. За энэ даашин болохоор уулах гэдэг сонголтын бас энэ жилэн фэшвикт оролцож байсан. Загвар. Тэгээд энийг би өөрөө фэшвикт оролцож байхдаа өмсөж байсан талаас өнөөдөр зүгээр сонгочихлоо. Хоёр дугаартай анууч нь даалгавраа гүйцэтгсэн тийм ээ. Нэг оролцогч бол 10 фоз зурх хэвээр сэтгэл хүртлэе зураг авахулчаад байна. Чадсан. Тэгээ өөрийнх нь хүчээр тэгээ өөрийнх нь зэрэг өөрийнх нь чинээ тэгээ өөрийнх нь боломжоор л зураг авахуллаа. Жохон бие барээд байгаа харагдлаа. Харин эхлээд жохон камерны урд гараа жохон сандраа тэгээ сүүл рүүгээ гайг боллоо. Дугаартай шүрэн цэцэг даалгавраа гүйцэтгэхэд ороод ирлээ. Ер нь жоохон өмнө ахуулж байсан юм туршлагатай харагдаж байна л да. Тийм, мөн зөндөө зэрэг ахуулчихсан. Даашин зэний сонголтын талаар. Даашны зэний сонголт юм бол би өнгөнд гой санагдаад авсан. Тэгээд надад зөвчих гэж бодчихын. Нифт харагдчихжээ шүү дээ, тийм ээ. Зингэд хийсэхээр. Тийм. Жоо секси завртай байна. Гурав дугаартай ая тунгаа даалгавар амжилттай гүйцэтгэлээ. Тэгэхээр сэтгэл ханамжтай байна уу? 10 пауз авсан. Тийм зүгээр. Даашин зэний хувьд. Даашин зэний хувьд платик өөрөө сонгосон. Улаан өнгөнд их дуртай юм шиг байна тийм ээ. Хамгийн ихний өдөр бас уу улаан нар уруулаа бодсон. Уу улаан өмстэй байсан тийм ээ. Өнөөдөр бас улаан даашин. Улаан гоо ер нь аюугаа ирчүүчтэй өнгөлтөө тийм ассан. Тийм гоё нөө ирчүүч тийм сайхан тийм цоглог байдлыг хэлтгсэн. Тэгээд өөрөө бас тийм ирчүүчтэй энерги ихтэй юм болохоор бас тийм гоо ассан өнгөнүүд бас дуртай. Өөрөө ирчүүчтэй энерги ихтэй гэдгийг яаж мэдэрч байна? Оо мэдэн мэднэ. Хүмүүс хэлэхэр хүмүүсийн ойлгохгүй юм байдаг аахгүй бас. Тийм тэр утгаараа бас өөрөө тэрийг мэдж байгаа. Тэгээд бас настай хамт байгаа хүмүүст ч гэсэн муухай биш те. Сайн сайхан энерги ингэж хүмүүс төгж идэг. Тэгээд тэрнээсээ бас ингэ гоё тийм эрг ингээ орчин үүсч идэг. Тэгээд ер нь бол миний эргэн тойрны хүмүүст бас манайс нөхч ч гэсэн ингэ айлгуутай хамт байхаар амин гоё чамаас ингэ гоё гэрэл тасарч байдаг. Чамтай хамт байхаа амин гоё идэг шинэ дээлдэг байхгүй манайс нар. Нэрний хувьд ая тунгаш тийм ээ. Аялгау гэж дуудаад тахчих байх. Тийм харин бүр нэг багаас манай хамаатнууд тийм манай гэр бүлийн зарим хүмүүс тэгээд найз нөхдөн бас аялал гоо дууддаг болохоор тэгээд ай тунгаа угнаал жинхэнэ ай тунгаа тэгээд дууддаг нэр бол аялал гоо. Ай тунгаа ямар утгатай нэр юм бол? Энийг манай хоёр өвөө өгсөн л дээ. Манай ээжийн аав, аавын аав хоёр өгсөн. Тэгээд миний нэр бол маш гүнзгий утга учиртай нэр. Ай нь болохоор ай ивийн ай гэж байдаг те. Тэрний ай ив, ай тэгээд тунгаа нь болохоор тунгаан батхын тунгаа гэсэн утгатай. Ай тунгаа гэсэн утгатай үг. Нэм дугаартай сарнаа. Зургандаа хэр сэтгэл хангалуун байна? Сэтгэл хангалуун байна. Яг ахуул ийсэн паузуудаараа ахуулчлаа. Монгол шилтгэн дээр байхад бас нэлээ их пауз авсан бэлтгэл хийж ирсэн шүү дээ, тийм үү? Тийм, голын ирэг дээр бикинитэй
бас үндэсний хувцастай нэлээд хэдэн гоё гоё зураг авахгүйсэн. Өхтүүд даалгавартай бэлжих хооронд бас зургийн бэлтгэл сарнагийн үед арай илүү их шиг өссөн тийм ээ. Тий, арай илүү үсэн дээр ихэд хамгийн түрүүнд ороод үсээ янзлуулаад нүрэ өөрөө будаад тэгээд жоохон засуулах юм байвал засуулаад тэгээд хамгийн түрүүнд поза бэлдээд зураг авалт бай билцэн. Хэрэгтэн дээд сургуулийн дизайнеруудын уралсан даашин зар өнөөдөр зураг авахулж ш, тийм ээ. Даашинсны сонголтын талаар. Даашинсны сонголтын талаар айгу гоё. Тийм, шар өнгө айгу гоё. Яг хүний нүрэнд миний яг арсан цогцоод айгу гоё харагдаж байна. 6 дугаартай одонтой 8 өдрийн зураг авалтанд оролцсон, тийм ээ. Өнөөдөртөө нийлээд ядарч байна уу? Жаахан л. Ямар даалгаврууд илүү хүнд санагдчихэ? Авьяас нь одоо нөгөө цаг нь тулцсан. Тэгэд яг бэлдэх хугацаа байхгүй болохоор марааш одоо авьяас дээр яхасаа мэдэхгүй. Ер нь авьяас дээр юу үзүүлэхээ одоо шийдэж байгаа юм. Шийдсэн байгаа л да. Юу үзүүлэх юм? Нууц байгаа юм. Нууц. Бас гадаад хэлний мэдлэг шалгана шүү дээ, тийм ээ. Хэдийн хэл мэдэх вэ? Японы, англи хоёр. Коничива. Коничива. Саюнара. Тав дугаартай хонгор зул даашин зантаа 100% сэтгэл хангалуун байгаа. Даалгавраа гүйцэтгсэн. 15 дугаартай хонгор зул даалгавраа амжилттай гүйцэтгэж чадав. Чадлаа. Даашинсны үед бол сэтгэл хангалуун байгаа тийм ээ. Лөө маш хангалуун. Би яг юм хүсчээсэн. Тэгэхээр хонгор зулын үед бол зүгээр нүдээр л нэг л ганц л зүйлийг илэрхийлнэ гэдэг ааш тийм ээ. Ширхгүйгээр нүдээр илэрхийлнэ шүү дээ. Юуг бол юу л илэрхийлнэ. Тэр хийлдэ үзэгч шидр бай. Зам хийлж байгаа юм шиг харагд. Зам хийлж байгаа би та сайн харна. Өөд би тань зарах юм уу? Наа. 15 дугаартай онгор зул байлаа. Амжилтсэн. Баярлаа. Дугаартай гүнжин лам ер нь өмнө ахуулжсэн туршлага бага юм шиг байна тийм үү? Тий. Гэтэл ер нь ахуулжсэн л та. Ууз авах хэцүү юм уу? Олон наймд ботцсон байсан ч ангараал. Хурцнтай жоохон загнаас нэггүй. Үгүй үгүй такс. Даашинсны хувьд? Амар гоё. Тий. Артлаасаа. За, даашинсаа өөрөө сонгосноо багш нь сонгож өгсөн үү? Багш сонгож өгсөн. Ядарч байна уу? Одоо 8 хоног даалгавар гүйцэтгэж зүгээрээ гоё. Тийм. Амжилтсэн. Баярлалаа. Тав дугаартай ингэчэн даалгавраа гүйцэтгэлээ. Пууз өрөх гэж байна уу? Сайн жоохон бэлдээгүй, бэлтгэлгүй орсон болохоор жоохон хэцүү байлаа. Гэхдээ ер нь дайггүй. Хамгийн задгаа даашин зул таних юм шиг биш тийм ээ. Даашин зөв өөрөө сонгосон уу, багш сонгосон уу? Багш сонгож өгсөн. Тэгээд даашин зай аль болох гой харагдуулахын тулд, дамжуулахын тулд маш хичээлээ. Тэгээд энэ даашин зам надад өөрөө маш их таалагдж байгаа. Тэгээд маш гоё уралсан. Урлах эрдмийн маань даашин зүуд маш гоё байгаа. Thank you.
2011 оны Дорн говийн мисс Наран тул тийм ээ 11 дугаартаа оролцож байгаа. Дорн говийг төлөөлж оролцож штеп. Тийм. Дорн говийг төлөөлж оролцож байгаа. Тэгээд маш их үүрэг хариуцлага надад өнгөцөн. Тэгээд хүмүүс ха итгэлийг алдахгүй бол хичээнэ гэж хэлсэн. Тэгээд зургатаар үзэж байгаа Дорн говийнда бүтэнд нь минт хөрөг яа гэж хэлмээр. Хичээнэ гэж хэл. 8 оны зураг авалт явуулж штеп тийм ээ. Хэр ядарч юм. Ядархан хөвдөл гайгүй. Тэгэл өөртөө улам их тэгээд хичээ дурам зориг өгөөд тэгэд хар ингээ ирч чээр тэтгтээ гайг байна. Хоёр садлаалцсан тэгээд бас доороо бас нэг байгаа юм шүү дээ. Тий. Би нөгөө нэг арель олж ирсэн шүү дээ. Тэгээд энэ талаачиг бат адилхан ус нөгөө нэг заас шиг гэж асахгүй. Материал нь ч гэсэн тийм аад дээ. Дайрсан зөв урлах эрдмийн дайрсан зөв. Урлах эрдэн дээр сургуулийн JT тавчин гээд. 8 өдөр даалгавар гүйцэтгэж чинь хэр ядарч юм? Айгүй ядарахгүй. Үтсэн даалгавруудаа гэрте бэлдэж амж чинь үү? Маргааш авиас үзүүлэх хэрэгтэй тийм ээ. Ямар авиас үзүүлэх юм? Нууц. Тэр өдөр нь үзүүлэх. Нэх олон дөв бэлтгэх позуудаа л барьцсан тийм ээ. Тий, ер нь ол урьдчлаад 10 поз бэлтсэн байсан. Тэгэл бодож яснаар бол барил барил явчлаа. Маргааш авиас даалгавар аа шүү. Аха. Тий, бэлтэж байгаа. Юу үзүүлэх юм? Дуулнаа. Өөргөө хэр дуучин гэж бодож байна. Мэргэжлийн төвшөнд биш ч гэсэн өөрийнхөө хэмжээнд нэлээд гайгууд болдог гэж боддоо шүү. Энэ Дашинц эмэг цугтаа байсан уу? Эсвэл эмэг өөрөө бэлдсэн юм? Тийм, эмэг өөрөө бэлдсэн. Төстэй харагч дээ, тийм ээ. Сонголт сайн байна. Баярлалаа. Арес дугаартай баярмаа. Ганцаархан ногоон өнгө сонгосон ба шүү, тийм ээ. Аха. Яагаад? Яг таарч исэн талаас нь тэгээд их тийм дээрх шигтгэнүүд нь агүй тийм гоё чимжээ. Гоёлын дашин зүгт бүтгэн бүр утгаар нэг гоё илэрхийлж чадсан. Арын боцог бол төвгүй ярьсан. Агайгүй. Дарамлцлаа тийм. Маргашин даалгавраа хэр бэлдэж чадсан? Ер нь ал бэлдээд бараг 150% талаа. 150% гэхээр одоо өнөө шинэ л биш тийм ээ маргашин даа. Үгүй би энэ зэрэг хэлэх юм болсон баа тийм. Юу үзүүлэх юм? Дуулна. Хамгийн урд нь барыг зургийг ахуулчихсан байл шүү дээ. Тэ нэв. Магадгүй. Бэлтгэл сайн байна уу? Бэлтгэл дүнг сайн. Тайснаар гараад зургийг ахуулчихлаа. Таник хамгийн их дэмжиж байгаа хүн хин бэ? Манай ээж бас гэр бүл мөн. Сургуулаас олж хүлээ авсан байна уу? Сургуулаас олж хүлээ авсан байгаа. Тэгээд манай хөтөлбөрийн багш аюулгүй хашаа дэмжиж байгаа. Яаж дэмжиж байна? Одоо өнөөдрөөс эхэлж дэмжиж байгаа. Дөрөв дугаартай Балчтмагийн даашинз бол үнэхээр гоё байна. Ирвэхэ шгэлээ биш. Тий. Энэ даашинзыг одоо сотогч маань сонгоод туссан. Тий. Тэгээд ерөнхийдөө тайзан дээр гэрэлтэх гоё ярт толог гэж сонгосон. Тэр Балчтмагийн ээж бол маш их санаа зовж байгаа юм шиг байна. Бараг өдөр болгон бичлэгэн дээр л ойрхон харагдаад байгаа шиг байна. Тий. Ээж нээж байна одоо амар санаа тавьдаг. Тэгээд тэнцэн болгонд ороход арай ажлыг цогцолж яадаг тэгээд ээжтэй хайртай шүү гэж хэлээ. Хоёр дугаартай амар заяа гүн цэнхэр даашинд сонгосон тийм ээ. Сонголт даашинцын сонголтны талаар.
очоод хамгийн түрүүнд ингээд нэг даашин цад гаргацсан юм штэ. Тэгээд ингээд хараад ингээд эхэлж үзээ. Тэгээд амир өнгөнд таалагдаад тэгээд хамгийн түрүүнд сонгосон. За, тэний хамгийн их дэмжиж байгаа хин байна? Манай гэр бүлийнхэн байгаа. Найз нөхөд маань. Тэгээд ялангуяа өвөө эмээ минь Эрдэнтед байдаг байхгүй юу? Тэгээд Эрдэнтед суцтай л одоо ингээрэ миний охин тийм сурагтай бол тэгээрэ гэж амир их тусалж байгаа. Тэрэнд нь хүндэлж байна. Хамгийн урт үстэй 10 дугаартай инх маань даалгавраг үстгсэн сэтгэл ямар вэ? Өндөр вэ? Энэ хамгийн их дэмжиж байгаа хүмүүс гэвэл гэр бүлийнхэн, найз нөхөд. Одоо үдэш бүрэл харж байгаах тийм ээ. Сургамжтай зүйл юу хэлж? Жохон нээлттэй камер дээр жохон бие бариад байна гэсэн зүйл байсан. Соёл урлагийн их сургуулийн оюутан тийм ээ юуны анги үлээ? Хөгжмийн багш яг. Хөгжмийн багш болох юм уу? Таны бас нэг шав маргааш бас даалгавар дээр таны шав гарах юм шиг байлж тийм ээ. Миний шав гэхэд бас би ихтэй биш байна ягаад тэр өөрөө зөндөө олон багш нартай тэгээд одоо бол хараахандаа бас хүүхд шав төрүүлэх болоогүй байгаа. Тийм болохоор зүгээр л манай агентийн найз. Даалгавар хэрхэн гүйцэтгэж одоо? Ер нь бол гайгүй гэж бодож байна. 10 поз барих хэвээр. Арал минь дээрсэн. Таны хувьд бас өмнө ярьслаа өгөхдөө 27 дээр байгаа хүмүүс нарийн илүү азтай байхаа. Хамгийн сүүлд бэлдэж үлдчихэж байгаа гарч байгаа гэсэн чинь хамгийн ихэнд хүртэл гармаар байна гэсэн чинь тийм үү? Тэр өөртөө их ихтэй байна. Тий, ядаж нэг ганц удаа чинь хамгийн ихэнд гарч үзмээр байна. Даашинцны сонголт өөрөө сонгосноо багш сонгосноо? Манай багш сонгож өгсөн. Гэрийнх нь одоо өдөр бүр гарч байгаа учраас дөлгөн энэ дээр анхаараараа энэ болж ийн гэж зөвлөгөө их өгж байгаа. Зөвлөгөө маш их өгж байгаа. Бодлонд анхаараарэ. Тэгээд тийм дуу сонгоорэ гэдэг. Үнэхээр